Аримд үзэгчдэд чухлыг шударгаар шуурх хавраатай оролцох мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэх ажилд иргэд саналаа тусгах боломжтой. 2015 оны эхний 8 сарын байдлаарх нийгмийн эдийн засгийн мэдээллийг танилцууллаа. Айн санг гэрээгээр эзэмшдэг 5 нөхрөллийн ажилтай танилцжээ. Өнөөдөр улс төрийн хэл хэрэг тэлмэгдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдөр тохиож байна. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Өнөөдөр улс төрийн хэл хэрэгт хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдөр тохиож байна. За цагаатгах ажлыг зохион байгуулах салбар комиссаас энэхүү өдрийг тохиолдуулан хилмигдэгсдийн ар гэрийнхний хүлээ авч уулзах болон амрын хөшөөнд хүндэтгэлийн цэцэг өргөх ёслын арга хэмжээг зохион байгууллаа. Жил бүр 9-р сарын 10-ны энэ өдрийг хилмигдэгсдийн гигэн дурсгалыг хүндэтгэх өдөр болгон дурсаж ирсэн хэл хэрэгт хилмигдэгсдийг цагаатгах ажлыг зохион байгуулах салбар комиссаас өнөөдөр хэл хэрэгт хилмигдэгсдийн ар гэрийнхний хүлээ авч уулзах мөн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад хилмигдүүлэлтийн үеийн түүхийн талаар хичээл заах, түүнчлэн ерөнхий сайд асан амрын хөшөнд хүндэтгэлийн цэцэг өргөх ёслын арга хэмжээг зохион байгууллаа. Манай аймагт хилмигдсэн нэг хүний бүртгэл байдаг, харин хилмигдсэн хүмүүсийн ар гэр үр хүүхэд гээд 20 гаруй хүмүүс амьдарч байна. Тэгвэл яаж яасан яг гоо цэрэг татагдаад л миний аав явсан. Эмийн ээж маань болохдоо зэрэг зөндөө бол лам ах нар маань нас орсон гэж зул өргөөд хүүч асаагаад байхыг би хайлтмалт мэдчихээн. Лам ах нар маань орвол тэр нь олон хүй явсан доо. Тэгээд би одоо саавга мэд болохоор лааваа их санаж автай харамсч яах вэ? Их орно хамгаалаад явсан болохоор нэг талд нь баярлдгий. Яг зүгээр явж байгаа төгсөөс миний юм аа их орно хамгаалаад сайн сайхан явж байгаа их орныхоо төлөө нас орлоо таа гэж үргэлж сэтгэлдээ тэгж үргэлж бодож залбирч явдгаа би. Тэгээ яха одоо 84 нас зоглоод төрдөө сайхан гэж сайхан хүмүүсд гарч иж төр юм сайхан тогтоож өгч их сайхан амгалан сайхан тайван амьдраад 80 хэдэн нас зоглоо. Одоо тэгээ тэрийн шиг их сайхан тайван амгалан сайхан ажиллахыг гэж бодож байна. Миний амт бол эсэргүү биш. Эх орныхоо төлөө тэмцэгч гармгаа одоо зүтгэлтэй хүн байсан. За яагаад үгүй л 1911 онд манай энэ Дайч вангийн хүрээнд бол одоо хятадын гамин цэргүүд дайрч орж ирсэн одоо энэ шинэ хороор. Тэгтэн миний ав бол одоо яасан гэхээр Чингүн хаант төржийн баруун гарын төлшмөл байлаа. За ингээд яасан гэхээр хүрээний ардуудыг уриалан дагуулж одоо дуудаж морд эмээлж унаад энэ хужир толгойн тэнд нэг баахан өртөөний морд байсан юм дээ. Тэрнээс эмээлж унаад одоо тэр хүрээ рүү орж ирж байгаа хятадын тэр шинэ хороо руу орж ирж байгаа хятадын хар цэргийг одоо уриалаад цөмөрөө одоо дайрсан гэж байгаа. Тэгээд явж яхад нь зарим нь ташуураа далаадсан, зарим нь ишилсэн шимээсэг далаадсан, зарим нь сүх хөрз далаадсан одоо хүрээний ардууд одоо тэгд дайраад шинэ хороо руу орж ирсэн. Ийм эрхчлөлийн төлөө одоо тусгаар тогтнолын төлөө гарамга тэмцэгч хүн байлаа Мэрин Давг. Хилмигдэгсдийн гиген дурсгалыг хүндэтгэх үйл ажиллагаанд цагаатгах ажлыг удирдан зохион байгуулах комиссаас орон нутгийн салбар комисст 3 сая төгрөгийг төсвөлсөн бөгөөд үүнийг хилмигдэгсдийн үр хүүхэд ач зээд хуваан олгодог байна. Хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдөр зориулан бүх ерөнхий боловсролын сургууль дээр Монголын төв тэр дундаа улс төрийн хилмигдүүлэлтийн талаар хичээл заагддаг бөгөөд тус хичээлийг 2013 оноос эхлэн цагаатгах ажлыг зохион байгуулах салбар комиссийн дарга зааж эхэлсэн. Энэ жилд ерөнхий боловсролын сургуулийн түүхийн хичээлийг аймгийн музейд зохион явууллаа. За өнөөдөр бол одоо Монгол орныг одоо нөмрсөн одоо нэг хар толбот өдөр тий хилмигдлийн өдрийг бол тохиолдуулан аймгийн захиргаа аймгийн музейгээс бол одоо Эрдэнэ хотын ерөнхий боловсролын сургуулиудын түүхийн хичээлээр бол одоо энэ хилмигдүүлэлтийн талаар одоо ерөнхий одоо мэдээлэл өгч байна. За энэ өнөөдрийн одоо хичээлийн ачаал бүтэл бол за энэ хилмигдүүлэлтийн талаар одоо үзсэн үзсэн одоо мөн хичээлийн програмд одоо ороогүй энэ хүүхдүүд бол энэ өдрийн энэ хилмигдүүлэлтийн талаар бол ерөнхий одоо ойлголт авч байгаагаараа
бас энэ хичээлийн ач холбогдол болол оршин. За одоо хүүхдүүдтэй бол аль болох энэ хилмигдэлтэй дурсах өдрийг энэ хилмигдэлт гэж ер нь юу юм? Яагаад хүний хийгээгүй хэргийн төлөө бас шийтгээд исэн гэдэг утгаар нь одоо хичээл дээр анги танхим дээр бас цаахаасаа илүүтэйгэр за энэ музей дээр ирээд яг одоо ямар ямар хүмүүс хилмигдсэн энэ хэрэгнийг ямар учиртай гэдээ одоо бүх баримттай одоо улс төрийн хилмигдүүлэлт гэж яг юу хэлээд байгаа юм. За тэр дунд одоо бидний сайн мэдэх нөө онц бүрэн эрхт комисс нь ямар комисс байсан юм. Бүр цаашлаад нөгөө сэхэтний төөрөгдөл, гиндэн дэмэд нарын хэрэг, порт Артурын хэрэгэд энэ бүх хэргийг ингээ хүүхдүүд өөрсдөө ирээд энэ их сурвалжтай нь ингээ танилцж байна гэдэг бол их сайн юм байна. А яг хичээл дээр бол 40 минутын хугацаанд бол энэ бүхнийг бас багтаагаад үзүүлээд харуулах боломж тэр болгон бүх сургуулийн багш нарт бас олдохгүй. Өнөөдөр улс төрийн хилмигдэлтийн өдөр. Гэхдээ энэ улс төрийн хилмигдэлт баярын өдөр биш, муу дурсамж үлдээсэн өдөр гэж бодож байгаа. Энэ өдөр олон хүмүүс хилмигдүүлэлт нас барсан гэж дуулаад миний сэтгэл маш муугар нөлөөлсөн. Энэ улс төрийн хилмигдүүлэлт манай оронд маш муу үр дагавар дагуулсан гэж бодож байгаа. 20 дугаар зууны Монголын түүхэнд хар толб болон үлдсэн их хилмигдүүлэлт 1920-аас 1990 онд болж өнгөрсөн билээ. Энэ явдлын уршгаар 27,000 хүн ял хүлээж, тэдний цаана 100,000 үр хүүхэд ач зээ нар нь хилмигдэж байсан байна. Улс төрийн хэлс хэрэгт баривчлагдсан 27,000 хүнийг хувьсгалын эсэргүү гадаадын тагнуул гэсэн хэрэгээр таслан шийдвэрлснээс 2474 хүнийг буудан хөнөх 5,100 хүнийг 10 жил үлдснийг нь 10 хүртэлх жилийн хугацаагаар хорих ялаар шийдэгжээ. Гэхдээ энэ тоо зөвхөн баримтан дээр бичигдсэн тоо бөгөөд үүнээс ч олон байх магадлалтай гэдгийг түүх судлаачид баталдаг. Энэ бараан үеийг мартагнуулж хойч үеэсээ нуун дарагдуулах бас харин сануулж жил бүр хүндэтгэн өнгөрүүлэх нь Монголын төр засаг дахиж ийм том алдаа гаргахгүй байхад нөлөөлөх чухал үүрэгтэй гэдгийг эрдэмтэн түүхчид хэлдэг. Энэ чухалгаараа хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдөр ерөнхий боловсролын сургуулийн сурагчид түүхийн хичээлийг заа явуулах ажилд ийхүү онцгой анхаарал хандуулдаг байна. Аймаг Сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 2016 онд хийх ажилд иргэдийн саналыг авах ажил эхэлсэн байна. Санал асуулах 9-р сарын 9-нд эхэлсэн бөгөөд 14 оногийн хугацаанд үргэлжлэх юм байна. Иргэдийн зүгээс аймаг орон нутгийн бүтээн байгуулалтын ажлууд хийгдээсээ хэмээн хүсдэг цаашлаад амьдарч байгаа баг хоронд тулгамдаж байгаа хүүхэд багчуудын тоглох талбай, чөлөө цагийн орчин, гэрэлтүүлэг гих мэтчлэнгээр асуудлаа шийдвэрлүүлэх саналыг ихээхэн ирүүлдэг. Тэгвэл 2016 онд аймаг Сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийх ажилд иргэдийн саналыг авч эхэлсэн байна. Санал асуулга нэг багт 2 хоног үргэлжлэх бөгөөд төвөр судалгаагаар 100,000 үрхийг сонгож судалгаанд хамруулахаар зорьжээ. За санал асуулга ямар хөө бүтцтэй ямар зүйл явагдаж байгаа вэ гэхлээр нэгдүгээрт нь 2015 онд Баян Өндөр Сумаас хийж хэрэгжүүлсэн ажлуудын зурагтай чагсаалтуудтайгаа ба нөгөө талд нь Орхон аймгийн зүгээс хийж хэрэгжүүлсэн ажлуудаа ингээд иргэдтэй ингээд тарах материалаар энийг бол хүргэж байгаа маа. За энэ эхлээд энэ хийсэн ажлуудаа танилцуулчихад дараа нь Орхон аймаг Баян Өндөр Сум гэсэн энэ логогоороо бичгэрэж гэсэн өөр юм харагдаж байгаа тийм ээ. Ийм хоёр сандлын хуудсан дээр тухайн иргэн саналаа бүгэлэх юм. Тэгэхээр одоо чагтлаад оноосон энэ саналууд дээр чагталж бүгэлчгөөд доор нь нэмэлт энд тусгагдаагүй хэрнээ тухайн иргэнд тухайн өрхийн гишүүдэд ямар саналууд байна гэдгээ бичиж тэмдэглээд ингийн энэ сандлын утас. Энэ сандлын утас бол өөрөө ингээд тамаг тэмдэгтэй, код дугаартай, баталгаажсан ийм сандлын утаснаар бүгдлэгдэж байгаа. Тэгэхээр энэ сандлын асуулга очиж байгаа шүү. Тэгэхээр өнөөдөр хэдий ингээд энэ уг мэдээллийг иргэд байна авсан ч гэсэн тухайн айл өрхөөр нь энэ сандлын асуулгын хуудас орохгүй бол энэ санал асуулга ингээд бүх багууд төр хийгээ дууссны дараа багийн иргэдийн нийтийн хурал дээр энэний талаар хилцүүлэг болдог. Тэгэхээр тухайн иргэн өөрөө баг дээр очиод бас саналаа өгөх боломжтой шүү. Ингээд хамрагдаарэ гэж бас иргэдээ хэл. Онд хийсэн буюу 2015 онд хийх ажлуудын санал асуулга гэдэг бүх багууд төр авсан нөгөө саналуудаа ингээд иргэнблээд ингээд статистик мэдээлэл болгоод ингээд оруулж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээрээс хамгийн их санал авсан одоо өнөөдрийн байдлаар ингээд Баян Өндөр Сумын хэмжээндээ хүүхдийн тоглоомын талбайг нэмэгдүүлэх гэдэг санал бол нэг дээр иргэмлэгдсэн юм аа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар Баян Өндөр Сумын дээр 14 онд
наран цогц төлбөр сургуулийн биеийн тамирын спортын талбай, 14 дугаар сургуулийн биеийн тамирын спортын талбай, за 3 дугаар микрийн 23 дугаар байр, 5 дугаар микрийн 14 дугаар байрууд төвхөн тоглоомын талбай одоо ингээ хийгдээд хөрөнгө оруулалт нь шийдэгдчихэд явж байна. Яг энэ ирэмбийнхаа дагуу хамгийн тулгарж байгаа цэцэрлэгүй сургуулиуд, байршлууд тийм яг тэрийг нь сонгоод энэ ажлуудыг ингээ ирэмбийнхэн дагуу хийж хэрэгжүүлдэг юм аа. Тэгэхээр энэ бол хамгийн чухал санал асуулга байдгийг шүү гэдэг бас иргэд. Өнгөрсөн жилийн санал асуулгаар 2015 онд нийтдээ 72 нэр төрлийн ажилд эрэмблэгдснээс хүүхдийн тоглоомын талбайг шинээр бий болгох, сургууль цэцэрлэг, эмнэлгийн орчин нөхцөлийг сайжруулах зэрэг ажил 1-2-оор эрэмблэгдэж байсан юм. Энэ хүрээнд 8 байршилд хүүхдийн тоглоомын талбай байгуулагдсан, наран цогцлбор 14-р сургуульд биеийн тамирын талбай байгуулагдсан бол мөн сургууль цэцэрлэг, эмнэлгийн тоног төхөөрөмжийг сайжруулах чиглэлд хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Нийтдээ өнгөрсөн оны 72 нэр төрлийн ажилд тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж байгаа. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа бүхий л ажлууд иргэдийн санал хүсэлтэнд тулгуурлаж тэдний оролцоотой хийгддэг онцлогтой учраас санал асуулгад идэвхтэй оролцохыг хэллээ. Мэргэжлийн хэлтэс ерөнхий газраас зохион байгуулж байгаа хүний төлөө зөв тус аяны хүрээнд өнөөдөр мэргэжлийн хэлтийн газраас 14-р сургуультай хамтран үдийн цай хөтөлбөрт хүнсний бүтээгт хүн нийлүүлдэг аж ахуй нэгжүүдийг хамруулсан сургалт өдөрлөгийг зохион байгууллаа. Хүний төлөө зөв тус аяны зорилго нь аймгийн хэмжээнд эрүүл мэнд боловсрол соёлын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэд аж ахуй нэгжийн хууль тогтоомжийн мэдлэг дотоод хяналтыг сайжруулах, хяналтын хуудасар шалгалт хийх аргачлалыг таниулах бөгөөд тус зорилгын хүрээнд энэхүү өдөрлөгийг зохион байгуулсан юм а. Тус өдөрлөгөөр үдийн цай хөтөлбөрийг хэрэгжүүлэгчид болон тус хөтөлбөрт бүтээгдэхүүн нийлүүлэгч аж ахуй нэгж байгууллагууд туршлага солилцох, бүтээгдэхүүний эцэг эхчүүдэд амлуулах, дүнчлэн мэрэгжлийн хэлтийн газраас зөвлөмж сургалт явуулах зэрэг арга хэмжээг зохиосон юм а. За энэ өдөрлөгийн хүрээнд тухайлбал баяжуулагч од, за эко сүү, за Тэмүүжин оргил, Эрдэнэ төв гих мэтийн одоо үдийн цай хөтөлбөрт хүнсний бүтээгдэхүүнээр нийлүүлж байгаа аж ахуй нэгжүүд оролцсон. За дээр нь бас сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад эцэг эхийн оролцоог нэмэгдүүлэх гэсэн энэ сэдвэр бас сургалтыг зохион байгуулна. За энэ сургалтанд бол сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын эмч, тоогооч, ерөнхий боловсролын сургуулиудын эмч нар, за тэгээд бага ангийн сургалтын менежерүүд оролцож байгаа юм бүрэлдэхүүнтэй юм өдөрлөг үзүүлэх сургалтыг бол зохион байгуулж байна. Эдгээр 13 аж ахуй нэгжүүд бүтээгдэхүүн нийлүүлэх гэж байгаа бүтээгдэхүүнээ бол манай мэрэгжлийн хяналтын газрын дэргэдэх лабораторид бол шинжилүүлээд, за өнөөдрийн байдлаар эрүүл ахуйн стандартын шаардлагыг хангасан эрүүл чанартай бүтээгдэхүүнүүдээр бол ханган нийлүүлж байгаа. Тийм учраас бид нар эдгээрийн үйл ажиллагааг эцэг эхчүүд маань тийм ээ биднэрт өдийн цай хөтөлбөрийг хэрэгжүүлээд байдаг. Ялангуяа бага ангийн хүүхдэд ямар бүтээгдэхүүнийг өгдөг юм бол, ямар бүтээгдэхүүн маань тэр өгж байгаа бүтээгдэхүүн шинжилгээнд хамрагдсан байдаг юм болов гэдэг бас эргэлзээ байдаг. Тийм учраас өнөөдөр тэр нийлүүлж байгаа аж ахуй нэгжүүдийг одоо нийлүүлж байгаа бүтээгдэхүүнээрээ үзэсгэлэн хөдөлгөөн, дээр нь бас амтлага, тэгээд эцэг эхчүүд болон олон нийтийнс бол санал асуулга ийм зорилготойгоор энийг зохион байгуулж байгаа. Эцэг эхчүүдийн тухайд үдийн цай хөтөлбөрийн хүрээнд хүүхдүүдийнхээ хэрэглэж байгаа бүтээгдэхүүний амт чанарт тэр бүр хяналт тавиадах боломжгүй байдаг. Түүнчлэн тухайн бүтээгдэхүүнд ямар төрлийн хэл шалгалтаар нийлүүлэгддэг талаар тэр бүр мэдээлэл багтаа байдаг. Тийм ч учраас энэ удаагийн өдрлөгт эцэг эхчүүдийг оролцуулж үдийн цай хөтөлбөрөөр хүүхдүүдэд хүрч байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийг танилцуулсан юм. Мөн сургууль цэцэрлэгийн эмч, тоогооч, бага ангийн сургалтын менежерүүд хамрагдсанаар бус сургуулиудын үдийн цай хөтөлбөр тавьдаг шаардлага, хяналт зэрэг туршилгаа солилцох бололцоог олгосон байна. Манайх бол сонгон шалгалтыг нээлттэй зарладаг байгаа. 14 ангийн хугацаанд материалын хүлээ аваад, за тэгээд ирсэн материалуудын компаниудыг байлгаж аваад, цахилгаан тушаалаар 9 өдний бүрэлдэхүүн тэгэр ахлагчаар нь намайг томилж аваад, ингээд сонгон шалгалтыг зарлж явуулдаг байгаа. Өөртөө нь үйл ажиллагааг шонсдог, ирсэн материалтай танилцдаг. За тэгээд ямар түвшинд ямар үйл ажиллагааг явуулж байсан, за тоног төхөөрөмжийн судалгаа ямар байв, яг энэ нийтийн хоолны чиглэлээр аж ахуй нэгж явуулдаг, нийтийн хоолны чиглэлээр явуулдаг аж ахуй нэгж компани өнөө өдөр зэрэгээр одоо сонгон шалгалтын урмын дагуу сонгон шалгалтууд байгаа. Өдөр тутмын хяналтыг явуулдаг хүн бол сургуулийн эмч, сургуулийн менежер, сургуулийн ерөнхий жижиг байгаа. Цахирлын тушаалаар үдийн цай хяналтын комисс гэж зохион байгуулагддаг. Тушаалаар томилогддог. За тэнд бол сургуулийн менежер, эмч, нийгмийн ажилтан, за багш, зархаг нэгдлээ авлагч, 1-2 дугаар ээлж эцэгийн төлөөл гэсэн хүний 7 хүний бүрэлдэхүүнтэйгээр хяналтын комиссыг байгуулж үлрэлд нэг удаа тогтмол зохион байгуулдаг. Хүн бас манайх эцэгийн нэг өдөр гэж зохион байгуулдаг. Тэр эцэгийн нэг өдрөөр энэ үдийн цайны ийм амтлагат өдрөлгийг зохион байгуулж явуулдаг. Хяналт бол бид нар одоо хяналтыг бол тавьж чаддаг. Гэхдээ хяналт тавьснаас гадна бас
хяналтын дагуу гарсан зөвшөөрлийг арилгах тал дээр их анхаарч ажилладаг. Гол ажил маань тэр ямар алдаа дутагдал гарсан тэрийг яг эргээд хоног хугацаатаагаар бүрэг даалгаврууч тэрийг эргэж хямдаг, шалгадаг, тэрнийхээ дагуу зөвлөмж, зөвлөгөө өгдөг ийм ажлыг зохион байгуулж чаддаг. Тэрийгээр одоо концлог. Энэ үдийн цаг хөтөлбөрт бол манай хүүхдөд одоо 1-р анг тэгээд орж байгаа. Хүүхдэт маань бол маш их таалагдж байгаа. Тэгээ би бол өөрөө очиж сонирхох бол боломжтой гэж үзэж байгаа. Тэгээ энэ одоо саяны сургалтын сосод үзэд бол их боломжийн хяналт шалгалт бол маш сайн тавигдж явагддаг юм байна. Ингээд ийм учраас одоо сургуулийнх нь байгууллагат хүүхдтэй бол итгэж хүүхдтэй хадвалтай итгэл найдвар бол хангалттай сайн байна гэж үзэж. Оо хяналт тавилгүй яхаа өнөөдөр хүүхдтэйсээ асуу миний хүүний дээр ямар хаал идээд ирсэн бэ гэх юм хаал идээд ирсэн урд өмнөхөөсөө тэр нь өнөөдөр илүү таалагдаж гой хаал сайхан хаал идээд ирлээ гэж хүүхдээ унаас хэлдэг. Би баян өндөр төгсөлбөр нь 5 байнгын хүүхдээ эцэг эхтүүлээж орж ирсэн. Манай том хүүхд маань болохоор 5 дугаар ангид яг энэ 14-р сургууль 5 жил үдийн цаг хөтөлбөр тамрагдчихж байгаа энэ жил байгаа хүмүүс маань орсон байна. Тэр ерөнхийдөө бол бидний хамгийн доктортой үдийн цаг ер нь янз бүрийн төмөрөл ахын талаас хүндрэл гардаггүй шттээ. Сэтгэл хангалуун байна. Манай аймгийн тухайд цэцэрлэг болон ерөнхий боловсролын сургуулиудад үдийн цаг хөтөлбөрийн хүнсний бүтээгдэхүүн ханган нийлүүлж ажилладаг 13 анчхуун гэж байгууллага байдаг байна. Мэргэжлийн хэлтийн газраас эдгээр байгууллагуудын бүтээгдэхүүнд лабораторийн шинжилгээг тогтмол хийдэг учраас эрүүл ахуйн шаардлага хангасан чанартай бүтээгдэхүүнүүд нийлүүлэгдэж байгаа гэдгийг онцоллоо. Түүнчлэн ерөнхий боловсролын сургуулиудад үйл ажиллагаа явуулдаг цайны газрууд удирдлын тутамд мэргэжлийн хэлтийн газрын лабораторид бүтээгдэхүүнээ шинжилүүлдэг учраас сурагчдыг эрүүл аюулгүй хүнсээр ханган ажилладаг гэж үзэж болно хэмээн мэдээллээ. Аймгийн статистикийн хэлтсээс энэ оны 8-р сарын байдлаар аймаг орон нутгийн нийгэм эдийн засгийн талаарх мэдээллийг өглөө. Аймгийн эдийн засагт хэд хэдэн эерэг үзүүлэлт гарсан байна. Тодорхойлбол орон нутгийн төсвийн орлого өмнөх оны мөн үетэй харьцуулахад 90.4% нэмэгдсэн. Нийгмийн даатгалын сангийн орлого, барилга угсралт, их засварын ажил, авто тээврийн орлого тус тус нэмэгдсэн байна. 8-р сарын байдлаар боловсруулалтын үйлчилгээний бүлэг 32.7% өссөн үзүүлэлтэд гарсан нь сургалтын төлбөрийн өсөлттэй холбоотой гэж үзэж байна. Үүнд бол нөгөө тусгай шилжүүлгийн орлогыг орон нутгийн төсвийн орлогт оруулж тооцдог нь бас нөгөө голлон бас энд нөлөөлсөн байгаа. Мөн үүний зэрэгцээгээр эдийн засгийн салбарт бол аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүний үйлдвэрлэлт бол 5.8%-аар, аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн борлуулалт 3.6%-аар бол буурсан. Холбооны салбарын нийт орлого 24.8%-аар, худалдаа нийтийн хоолны бараа гүлгээ 11.5%-аар, ахуй үйлчилгээний орлого 11.5%-аар буурсан ийм дүн гарлаа. Сард бол ерөнхийдөө индекс юу бүлгүүд дээр авч үзэхэд бол бусад төрлийн бараа үйлчлэхний бүлэг бол 0.3%, боловсролын барааны боловсролын үйлчлэхний бүлэг бол 32.7% өсөлттэй гарсан байгаа. Мөн хүнсний барааны бүлгийн индекс бол 5.4% ингээд буурс үзүүлэлт гарсан байгаа. Мөн бусад одоо төрлийн бүлгүүдийн хувьд бол ерөнхийдөө өмнөх оны төвшөнд байна. Өмнөх сарын төвшөнд ингэж тооцож гарсан байна. За ингээд хүнсний барааны бүлгийн бууралтанд бол ерөнхийдөө малын мах бол 10.4% бууралттай байсан. Жимс жимсхэн бол 3.4% бууралттай. Хүнсний ногоо бол 5.9% бууралттай. Өмнөх сараасаа бууралттай байсан нь бол голчлон нөлөөлсөн байна. Боловсролын үйлчлэгний салбарын өсөлтөнд бол 100% нуу нэг ихтэй сургуулийн 1-р курсын оюутнуудын сургалтын төлбөр өссөн нь нөлөөлсөн байж байгаа. Оны ихний 8 сарын байдлаар аймгийн төсөв 49.5 тэрбум төгрөгийн орлогыг төвлөрүүлж төсвийн гүйцэтгэл 120.5%-тай нийт төсвийн орлогын 48.4%-ийг татварын орлого эзэлж байна. Орон нутгийн төсвөөс 41 тэрбум төгрөгийн зарлага санхүүжилт хийсний 23%-ийг ангилагдаагүй бусад зардалд, 15%-ийг нийгмийн даатгал халамжийн салбарт, 41%-ийг боловсруулалтын салбарт зарцуулжээ. Орон нутгийн төсвийн хөрөнгөөр 57 объектэд 8.7 тэрбум төгрөгийн барилга угсралт, их засварын ажил хийгдсэн байна. Мөн нийгмийн салбарт нийт бий болсон ажлын байр 6.8%-аар нэмэгдсэн, нас баралт 0.2 промил-аар буурсан, нэлхсэн индэгдэл буурсан, урьдчилан сэргийлэх үзлэг 0.5%-аар нэмэгдсэн зэрэг эерэг дүн гарсан бол нийт бүртгэлтэй ажилгүйчүүдийн тоо 38.7%-аар нэмэгдсэн, хүн амын эрүүл мэндийн үзлэг 3.8%-аар буурсан, халдвар төвчний гаралт 28.8 процент-аар нэмэгдсэн сөрөг үзүүлэлт гарсан гэдгийг мэдээллээ. Аймгийн хэмжээнд халдвар төвчнөр өвчлөсөн
40 тохиолдол гарсан бөгөөд өмнөх оны мөн үед гарч байгаагүй улаан бурханаар өвчилсэн 251 тохиолдол оны эхний 8 сарын байдлаар бүртгэгдсэн байна. Баяндар сумын хэмжээнд айн санг гэрээгээр эзэмшдэг 5 нөхрөлөл үйл ажиллагаагаа явуулдаг. За эдгээр нөхрөлийн үйл ажиллагаа болоод айн санг нөхөн сэргээх хамгаалалт чиглэлд хэрэгжүүлж байгаа ажилтай танилцах зорилготой шалгалтыг Баяндар сумаас зохион байгуулжээ. Мото бол нөгөө яг энэ Ямкс руу бүр урт шалангаар мотор авч. Айн санг гэрээгээр эзэмшдэг унган байгаль ГД Моторс, Жүнгэл, Хөвөнтэй ой, Мандал гэсэн 5 нөхрөлөл байна. Эдгээр нөхрөлүүд нь сумын зэрэг дарахтай гэрээ байгуулж, гэрээгээр ойг хамгаалах нөхөн сэргийг чиглэлд ажилладаг. Тус гэрээ болон байгаль орчны менежментийн төлөвлөгөөний хугацаа дуусаж байгаа учраас ойн нөхрөлүүдийн үйл ажиллагаа менежментийн төлөвлөгөөний хэрэгжилтийг шалгах зорилготойгоор холбогдох ажлын хэсэг нөхрөлүүдийн үйл ажиллагаатай газар дээр нь танилцаад иржээ. Энэ явцад зарим нэгэн зөрчил дутагдал байсан бол нөгөө талдаа ойн талбайг хамгаалж нөхөн сэргээж хариуцлагатай ажиллаж байгаа нөхрөлүүд байсан гэдгийг онцлон хэллээ. Нөхрөлөлд зориулсан хөрөнгө мөнгөний асуудал байдаггүй. Тийм учраас аль болох өөрсдөө хөрөнгө мөнгө болцоонд тулгуурлаад мод үржүүлгийг бүгд ажиллуулж байна. Ганц нэг зөрчилтэй юунууд нөхрөлүүд байсан. Энэ дээр анхааруулах зүйлийг анхааруулад мөн байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд энэ одоо анхаарах зүйлийг мэрэгжлийн менежментийн төлөвлөгөөнд тусгаж ажиллуулахар харилцан тогтолцоод ярилцаад ирлээ. За жишээлбэл Жүнгэл нөхрөлөл маань тарсан модныхоо 80 орчим хувийг хүйсэн арчилт хамгаалт дутуу байсан. За энэ тал дээр хамгийн сайн ажиллаж байгаа нь бол унган байгаль нөхрөл гон бахлагчтай. Унган байгаль нөхрөл маань бол 10 булгийн 10 хэсэгт 353-га ойн нөхрөл ойн талбайг одоо хашиж хамгаалж байгаа. Энэ дээр Монс, Агч, Улаас, Улаангар мэт бүх төрлийн модыг тарьж одоо яг ойн юу одоо мод үржүүлгийн талбай тусад нь гаргаад тэн дээрээ үржүүлэг хийсэн байгаа. Ойн сан гэрээгээр нөхрөлүүдэд эзэмшүүлснээр хууль бус мод бэлтгэл багасч байгаль орчны гадны нөлөөлөөс хамгаалахад ач холбогдолтой байдаг байна. Тэгвэл ойн одоо ойгоос хулгаагаар мод огтлох асуудал бол багасдаг. Ойд одоо хав намрын үед хураашлтын үед одоо юу ойд зугаалгах хийхийг одоо мөн иргэд зарчиг хориглдог байгаа. Энэ үед ойн нөхрөлүүд маань иргэдэд сайн хуулах сурталчилгаа хийдэг, мэдээлэл тараадаг, ойр аяхаа иргэдтэй хамтарч байгалаа хамгаалдаг, хашиж хамгаалснараа ойр уу явж байгаа машин зам бүдгэрдэг, ойд хөдөлгөөн багасдаг. Инженерээ одоо нэг байгалаараа нөхөндөлж нөхцөл боломж нь бүрддэг. Мөн ан амьтад нь одоо эргэж ирдэг, одоо өглөөх одоо яд төл баяждаг. Жишээлбэл одоо ГД Моторс бол өчтөрийн байдлаар хярс тарвг байна гэсэн мэдээлэл өгсөн байгаа бид. Одоогийн байдлаар унган байгаль нөхрөлөлд Баян өндөр сумтай 2032 он хүртэл гэрээгээ сунгасан байна. Ойн нөхрөллүүдээс хүлэмжтэй болох саналаа энэ үеэр уламжилжээ. Ингэснээр мод үржүүлгээ сайжруулах боломжтой гэж үзэж байна. Мөн цаг агаарын мөдөөг тогтмол авч байх, байгаль орчны менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх зэрэг саналаа тэд уламжилсан байна. Байгаль орчны менежментийн төлөвлөгөө нь ойн санг хэрхэн хамгаалах чиглэлд тухайн жилд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг хэлдэг байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр иргэдийн энэ дэр нэвтрүүлэх төрүүлсэн саналын дагуу бэлтгэсэн мэдээллээр үргэлжлэн хурж байна. 7-1 бүрийн Баасангарагт иргэдийн санал хүсэлт хүлээн авах иргэдийн энэ дэр нэвтрүүлэгт Надэжтэй хотхны талаар гомдол ирсэн. Учир нь тус хотхон нь оршин суугчдын ая тухтай амьдрах нөхцөл боломжийг бүрэн хангахгүй байна гэсэн санал ирүүлсэн. Тодорхойлбол Надэжтэй хотхны ус захилгаан үе үе тасардаг, түнжлэн гадна төгчлөлтийн асуудал одоо болтол шийдэгдээгүй байгаа бөгөөд энэ ажлыг хизээ хийж дуусгах ёстойг тодруулж үгүй хүссэн юм а. Түнжлэн тус хороолын оршин суугчид харьяалал авч чадахгүй байгаа талаар гомдол ирүүлсний дагуу мэдээллийг бэлтгэлээ. Хаос бүсний 7 дахь хороолын манд гадны инженерийн шоомсолцыг өнгөрсөн онд хийж гүйцэтгэж дууссан байгаа. Энэ барилгууд манд тэрнээс өмнө баригдсан байгаа. Одоо хамгийн гол нь холбоонд байгаа хаабл шугамд холбогдох тийм ажлууд нь мэдээс тодорхой юм шиг тодорхой юм байна. Улсын концерт хүлээлтэд авна гэдэг нь өөрөө тэр барилгыг ашиглаж болно гэсэн үгт өгж юм гэсэн. Тэрний дагуу ирэхэд өөрсдөө улсын бүртгэл бүртгүүлээд ард дээр бичиг ард авах боломжтой. Ашиглахад орно гэдэс нь өөрөө аль биесний хаягтай болж юм гэсэн. Тэрний дагуу бол тэр барилга барьсан болон захиалагч компани маань өөрсдөө иргэдэд тэр талаас нь төсөлцөө үзүүлээд тэргийн хамтраал тэргийг шийдвэрлэх ёстой. Одоо бол иргэд болон тэр аж ахуйн нэг цагийн хоорондын асуудал улсын бүртгэлээр очиж бүртгүүлэх тийм тийм ажлууд юм гэсэн.
Орон сууцны долдуур хороолын барилгажилтын ажлыг анх Хуанлу Хуантун гэх компанийн гэрээгээр эхэлсэн ч өнөөдрийн байдлаар тус хороолол баригдах 8 барилгын 4-ыг Хөв 5, 4-ыг нь Савраг Construction компани гүйцэтгэхээр төсөл шилжүүлсэн байдаг байна. Одоогоор нийт 5 барилга ашиглалтанд орж аль биесний хаягжилтын дугаарыг авсан бөгөөд үлдсэн 3 барилгын ажил энэ онд дуусах ёстой юм байна. Тиймээс гадна төгчлөлтийн асуудлыг дээрх 3 барилгын ажил дууссаны дараа цогц байдлаар шийдвэрлэх гэрээтэйгээр ажиллаж байгааг хэллээ. Учир нь данганц нодэштэй хотгон гадна төгчлөлтийн ажлаа хийлэг гэхэд хажууд нь барилга ажил явагдаж байгаа учраас төгчлөлтийн ажил эргээд сүйтгэгдэх магадлалтай гэж үзжээ. Үзэгч та бүхэнд өрөө мэнд хүргэе. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр Пүрүгаргийн чөлөөт микрофоноор үргэлжилж байна. 9-р сарын 10-ны өдөр улс төрийн хилс хэрэгт Кэлмэгдэгстийн гигэн дурсгалыг хүндэтгэх өдөр тохиож байна. Энэ өдрийг тохиолдуулад бид иргэдийнхаа дунд бас энэ түүхэн хар өдрийн талаар ойлголт мэдээлэл ямар байдгийг бас бид хуваалцсан сонирхлоо. Оо тэр хэлсгэр хэрэгт хэлмэгдэгсэд гэдэг юм одоо байж болшгүй асуудал да бол. Одоо үүндээ тэр улсын гигэн дурсгалыг бол хүндэтгэх зүйтэй. Маш зөв. Сааштай ирнэ. Ийм асуудал байж болохгүй л дээ. Энийг бол одоо тэр засаг болон машин ухаарч үзэх шаардлагатай шүү дээ. Би одоо мэдээлэл авч байгаа л дээ. Тэр үед бол маш их хүнд бүх нам нар хуургуудыг бүгдийг нь устгасан. Ард юу ерөөсөө лам хуургуудыг баривчилсан, устгасан баян хоосны ялгаатай баян нь бүр одоо бас баривчлагддаг. Бас харьанд ордог тийм үйл байсан л да. Яг тэр үе. Тэгэхгүй яг одоо тэгээ танилж энэ тийм үе байсан. Одоо тийм үе байхгүй тулд явах ёстой байх л да, тийм ээ. Тий. Тэр бол одоо баян хоосны ялгаа янз бүрийн үзэл бодол дөрөцсөн тийм л үе байж болохгүй бах, тийм ээ. Энэ хөксөл хөөхтэй хүндэлдэг бас тийм зан чанартай дээр үес авах юм их л дээ бас бид нарын үед бол бас тэрийг авч бас хүндэлж хүндлэгийг үзүүлж бас тийм л байх ёстой болов. Тийм ээ. Тэгэхээр энэ хүн хүндлэх гэдэг ёс зүйлийг нэлээд алдаад байгаа юм уу? Алдагдаад байгаа юм уу гэж бод. Тэр үе чинь бүдүүлэг байсан зан суртахуунаар бас бүдүүлэг байсан гэж байгаа юм. Ёстой төлөх галын зуухтгүй байсан үе шүү дээ одоо миний баг уу. Тийм үед байсныг бодвол өнөөдөр их маш сайхан болж байна. За энэ хилмэгдүүлэлтийн өдрийг бол би бол юу гэж боддгий ямар ч байсан одоо төрөл төрөсөд нь тий маш их одоо сэтгэлийн одоо таавшрыг авчир тэр хүмүүсийн одоо үр хөвгт нь хэдэн үеэр одоо ямар ч байсан ийм өвөг эцэг ч байсан одоо ингээд хилмэгдэж явж байгаа гэсэн гэдгийг одоо баталгаажуулаад төрөөсөөс явуулж байгаа одоо чухал арга хэмжээ юм бол гэж боддгий энэ бол маш зүйтэй асуудал ах л гэж бодож байна. За энэ талаар нэг ол өөрөнгөсөн нэг яг бодол байдаг. Гэтэл бол яг нэг дурдаад хилээд ахыг хүсдэг юм уу тэгэхэд. Яа, полс жолч юм чөлөөд нь файлж яа. Яг тэгэл хүн хүний нуус гэж юм байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд яг хаяа ингээд таарсан нэгэндээ ингээд нэг яриад ингээд яваадах нь чам шиг гэж бодоод яг хүн өөрөөсөө л байлгах ч тийм. Мэдээж орно шүү дээ, тий. Монголын төв мэдээж орно. Гэтэл яг ингээд хэлсэрт бүтгэжсэн ди усуудын талаар бол нэг тийм гүн гүнзгий болоод үштэй. Тэгээ зөвхөн яг хуу Монгол улсын нэг төв хаадуудын талаар Монгол улсын хөгжлийн талаар хэвшлийн ярьдаг болохоос ус яг тэдэнд онд тэр хүн ингэжсэн шүү тэгжсэн шүү гэдэг нь бас тийм хүмүүс бас манай улс сөөгөн штэй тийм мэдлэг. Тэмцэс яг хуу мичээг үн их байгаа бах л та. Тэгэхээр тэрийг хүмүүс бас дэлгэрүүлсэн бас илүү бас цөөхөн байгаа шүү дээ. Хүүхэд залуучуудад бол энэ өдрийг бол бас хүүхэд залуучуудын хүмүүжилд бол энэ өдрийг ингээд тохиолдуулад сургууль цэцэрлэгийн хүрээнд л арах хэмжээ зохиол илүү хүрх байх л та. Тэр болгоныг одоо телевиз хэвлэлийн мэдээлэлс хүүхдүүд бол авах боломжгүй шүү дээ тий. Энэ бол одоо дахиж давтагдаж болшгүй юм гэдэг бол хамгийн гол ойлголцыг одоо хүүхэд залуучууд одоо бол өөх ёстой. Тэгээд төр бол ингэж уучил цагаатх юм а гэдгийг бол бас залуу үе маань бас мэдж авч байгаа. Тий. Ямар юм дээр одоо ингэж одоо манай өвгсгүүд ингэ буруудддаг юм бэ? Ямар юм дээр одоо
яагаад ингэж зөвөрдөг юм бэ гэдэг учир нь бол мэддэггүй. Тий. Энийг л одоо ийм ийм ухраас бол одоо цагаатгт юм байна гэдэг л одоо ийм ойлгоцыг бол залуу үед бол өхөн зүйтэй аа. Одоо ч одоо манай тэр эдмэгтэй юуны өдөр гэдэг өнөөдөр чинь сүүн төтлөн төтлөн үзүүлэл багш байдаг шүү дээ. Автогаар хингиний талагч одоо сайн мэдчихгүй л шүү дээ. Ахад тастан бол тэр дайнд оролцсон усад манай эдэнтэд юм шиг ийдвэг юм дэрэн мэрийг судалж бэрдэг юм уу сайн мэдчихгүй л шүү дээ. Тэ. Тэр бас нэг юу гэдэг сайд байна бид тэр мэдээл үгүй тэр бас хэрэгтэй л байна. Оо тий төглөгөө хүмүүс бодло тэр их хүсэж байгаа шүү дээ. Эдэнтэд бид одоо тэр бас очинд юм дүр юм яриад байгаа юм шүү дээ. Эдэнтэд энэ дараа нэр одоо юуч болоод байгаа юм бэ? Түр засагч яагаад байгаа юм нэлээ. Түггүй төтрийн алгаач байсан. Ичүүд ер нь жоохон бүхэнлтэй л байна ер нь. Нэг нүү яхад нэг амьдрал ахвч юм уу гэж бүрээс одоо ч дараа нь өөрснөөгөө дотхоос биш. Ер нь арт өмнөгөө чиглэсэн юм үүндээ хадаг байна. Баярлал үзэгчтэй өнөөдөр Орхай аймагт болж өнгөрсөн онцлог үйл явдлуудаас иргэдийн санал хүсэлтийн дагуу түргэн шуурхаа үнэн бодлоор мэдээлэл бэлтгэн хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчин шинжилгээний албанаас ирүүлсэн маргааш өдрийн цаг агаар мэдээлэл хүлээ авч үзээрэй. Таны маргааш ажилласт амжилт төгсөө.